та бүхний энэ өдрийн амраа махланг айлтгыг кофе юу цай юу нэвтрүүлгийн ээлж дугаар үзэж та бүхний цэвэрлэгцэн хоймор хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн эрхэм хүндтэй зочид студийн маань зочны хойморд өргөдөө ирсэн байна. Тэгэхээр Crystal Skin брендинг менежер Ундрама за мөн Номин Дарнаар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа өглөөний мэндийг хүргэе. За урилга хүлээж авсанд баярлалаа. Тун удахгүй олон улсын эмэгтэйчүүдийн баяр Мартин 8 болох гэж байна. За хаяанд ирсэн энэхүү баярт зориулаад та бүхэн минь за олон сайхан эмэгтэйчүүдийгээ баярлуулах замын тэдэндээ урамшууллыг олгох зорилгоор өнөөдөр одоо мэдээлэл хүргэхээр хүрэлцэн ирсэн. За ямар тааж мэдээллийн өмнө та бүхнийгээ уламжлал ёсоороо кофегоор дайлиа. Бидэнд мэдээллийг хүргээч. За та бүхний минь ажил сайн уу? Сонир сайхан юу та байна? За сонир сайхан маш ихтэй. Ер нь 2024 гарснаар те бид нараас хэрэглэгчдэд зориулж бас шинэ бүтээгдэхүүнүүдэд цуурлаар бас ингэж хүргэж гин. Ер нь бол энэ 23 оны за 1-9 10 сараас эхлээд ер нь манайх одоо бүтээгдэхүүнүүдэндээ одоо эрс сэмжлэлтийг хийж те бүх бүтээгдэхүүний найрлагаа ерөөхдөө веган одоо буюу яг одоо байгалийн те гаралтай болгож бас одоо хэрэглэгчдэд хамгийн гол нь одоо 24 оны мэн жишээ зорилго бол одоо чанарыг эрхэмлэе те хамгийн гол нь чанартай за тэгээд сонин содон гоё орц найрлага сонин содон үйлчлэлгээ энэ болгоныг бас хэрэглэгчдэд мэдрүүлэхээр бас бид нэр олгоод ажиллаж гээ. За ер нь дараа дараагийн бас гоё шинэ бүтээгдэхүүнүүдийн мань ажлууд бас араараасаа хийгдээд явж гээ. За тэгээ болрогийн мань хилдгэр бас Мартин 8 буюу бас эмгтээчүүд бидний хувьд бас нөхсөн үлээдэг баярын нэг тэгээд бидний чинь хувьд нөгөө байнгын эмгтээ хүнтэй ажилладаг их ойрхон ажилладаг хүмүүсийн хувьд одоо энэ баяраар одоо хямдрал урамшуулал хэрэглэгчдэд зориулсан зүйл байхгүй байхын аргагүй тийм учраас бас бид нар энэ удаад бүх бүтээгдэхүүндээ 20-50% одоо онцгой хямдралтай. За дээрэс нь хямдрал дээр нэмэгдээд бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн хүн болгондоо салооны одоо үйлчлэгээнд 30-50% хөнгөлөлттэй орох эрхэм бичиг. За нэг осондоо эн чинь бас хаврын үйлдвэрлэл болж байна. Арьс үс гээл бас хураашаал асуудал үүсээд эхэлдэг те. Тэгэхээр бүтээгдэхүүн худалдаа аваад за та ямар ч бүтээгдэхүүн худалдаа авсан байж болно. Үнийн дүн бол хамаарахгүй, тоо ширхэг хамаагүй те. Нэг ширхэг бүтээгдэхүүн авсан ч им одоо гоо сайхны салонд болоод үсний эмчилгээнд мань хөнгөлөлттэй үнээр орох одоо ваучер дагалтна. За 30-50% гэдэг нь ямар учиртай юм хэрэг эхний удаагийн оролт бол 30% хөнгөлөлттэйгээр орно. За ингээд хоёр дахь удаагаа ирээд ороход 40%. За гурав дахь удаадаа бүр 50% буюу тал үнээр нь ингээд шатлалттайгаар ингээд хөнгөлөгдөөд явах юм одоо эрхийн бичиг байгаа юм. За энийг бол 3 сарын 31-ээс өмнө буюу одоо энэ сарын дотроо ингээд багтаад одоо үйлчлэхийнд орох юм байнамаа. Тэгэхээр 3 удаа бол хангалттай орох боломжтой. За өөрөө орж амжихгүй бол ойр дотны хинэгтэйгээ найс нөхдтэйгээ ээж тагаа ч юм уу цуг ирээд те бас ингээд үйлчлэхийнд бас хөнгөлөлттэй үнээр ингээд орох боломжтой байдгаа. Тэгээ энийг бол бас бүтээгдэхүүн худалдан авсан одоо худалдан авалт бүрт те хэрэглэгчд болгондоо бэлгэлж байгаа. За мөн дээрэс нь манай хаас нь баяр болж байгаа учраас нөгөө ирчүүд маань их нэртэй ээжтэй гээл бас бэлэг хайгаад эхэлдэг. Тэгэхээр бас маш гоё одоо арьс арчилгааны болоод үс арчилгааны бэлгийн багцуудыг гаргасан байна. За ингээд энд харагдахгүй байгаа ч гэсэн нөгөө Crystal Skin-ийнх нь худалдаалдаг бүх бүтээгдэхүүн 20-50% хямдралтай. Тэгээ ийм бэлгийг бас одоо хэрэглэгчдтэй барьхаар бас мэдээл хүргэхээр ирсэн байна. Баяр болгоноор л одоо хүмүүс баярлахыг хүсдэг, хин нэг нь бас баярлуулахыг хүсдэг. Гэсэн хэдий ч одоо Мартин 8-наар эмэгтэйчүүдийн баяраар баярлахыг одоо бүсгүйчүүд болгон хүсдэгтэй. Тэгээд танай одоо урамшуул хизээ зарлагдах бол за мэдээж баяр юм чинь урамшуул зарлагдана гэдгийг бүр хүлээдэг бүсгүйчүүд маш олон болчихсон учраас энэ хүү мэдээллийг бас чиг тавин сонсон суугаах. За өнөөдөр ямар урамшууллыг зарлаж одоо бидэнд мэдээлэл хүргэж байна. Одоо хичнээн тооны бүтээгдэхүүнд хэдөөвийн урамшууллыг зарлаж байгаа бол гээл одоо тэгэхээр бүтээгдэхүүнүүдээ танилцуулаад тэгэхээр бүх төрлийн бүтээгдэхүүнээр гэсэн шүү дээ тийм тэгэхээр одоо энд магадгүй одоо харагдахгүй байгаа ч гэсэн тийм нэвтрүүлгийн цаг бага байгаа учраас битээр олвол ингээд төлөөлөл болгоод зарим бүтээгдэхүүн аваад ирцэн байж байгаа. Тэгээ яг энд харагдахгүй байгаа ч гэсэн манай Crystal Skin брендийн бүх бүтээгдэхүүнүүд одоо 20-50% хямдралтай үнээр бол худалдаалагдаж байгаа. За энд харагдаж байгаа бүтээгдэхүүн дундаас одоо манай хэрэглэгчдийн маань нэлээд удаан хүлээсэн нэлээд одоо
тэг хүлээлттэй байгаа нэг бүтээгдэхүүн бол ирсэн байгаа. Тэгэд ирсэн даруйдаа бас яг нөгөө 3 сарын 8-ны хямдралтаас ороод амжсанд бид бүхэн бас маш их баяртай байгаа. Тэгэд хөтлөгч маань урд харагдаж байгаа манай энэ ус арчилгааны одоо 3 сет бүтээгдэхүүн байж байгаа. Энэ одоо бүтээгдэхүүн маань одоо бараг 8 сараас хойш тэ 9 сараас хойш дууссан байж байгаа. Саяхан ирсэн. Тэг хэрэглэгч бүсгүйчүүдээ бид нар бас яг энэ баяраар нь тэ үнэхээр одоо ингээд хүлээлттэй байсан бүтээгдэхүүнийг нэлээ өндөр хуваар хямдруулаад ингээд баярлуулъя гэдэг шийдвэрт хүрээд энэ ус арчилгааны одоо тэ бүх төрлийн уналттай, гимтэлтэй, хуурайшилтай, за ингээ хагтаад идэг, амархан тослогтаад идэг ч юм уу тэ эдгээр одоо асуудалтай одоо үсэнд зариулсан а ерөөхдөө нэг удаагийн угаалтаар л эхний угаалтаар л ингээд шууд үрдүн одоо хэрэглэгч маш их мэдэрдэг. Тэгээд ерөөсөө шампуны ус арчилгааны ком нэрсэн үг бол маш их одоо хандлт манад ирдэг. Тэгэхээр ус арчилгааны сет бүтээгдэхүүн маань ирсэн байгаа. Тэгээд ирсэн даруйдаа яг энэ мартын хямдралтаас 30% хямдралтай үнээр буюу ингээд 3 сет нь шампун, ангижруулагч, үсний тэжээлийн маск гэдэг энэ 3 сет бүтээгдэхүүн маань тус бүрдээ 500 мл-тэй нэлээ удаан хэрэглэдэг. За нэг авцсан махт ер нь бол гэр бүлэрээ ингээд хэрэглэх боломжтой. За яг найрлагын хувьд бол гоо сайхны бүтээгдэхүүн дардаг коллег нь бол гэлороны найрлагыг бас оруулаад өгч гсэн. Торын навчныханд коконут ойл гэлтэй. Маш олон одоо бачмал найрлагатай энэ хүүс арчилгааны сет бүтээгдэхүүн маань ингээд 3 сет нь 80 сая төгрөгийн үнэтэй худалдаалагддаг. Энэ үннээсээ одоо 3 сарын 8-ны дотор худалдаа авалт хийсэн хүн бүр бол 30% хямдралтай үнээр буюу ердөө 56 мянгаар худалдаа авах боломжтой байж байгаагаараа бас их давалттай тийм ингээд комор нь одоо сетэрнэ гэсэн. Тэгэхээр нөгөө хүлээлттэй байсан бүтээгдэхүүн учраас хамгийн ихэнд бас ус арчилгааныхаа бүтээгдэхүүнийг танилцуулчих. За дараагийн бүтээгдэхүүний хувьд бол одоо битэрийн урд харагдаж байгаа одоо манай алттай сет гэдгээрээ бас хэрэглэгч бүсгүйчүүдийн маань одоо хэдийн танил болсон манад одоо хамгийн удаан худалдаалагдаж байгаа хамгийн олон одоо бүтээгдэхүүнээс бүрддэг одоо бүх бүтээгдэхүүнээ ингээд дотроо багтаачихсан байдаг ийм одоо гайхалтай бүтээгдэхүүн байгаа. За энэ маань бол 30-аас дээш бүх насны хүнд зориулсан. За ингээд үрчлээний эсрэг одоо арьсыг чангаруулах. За мөн одоо дээр нь арьсанд чийг болон тэжээлийг маш их хэмжээгээр одоо нөхөж өгдөг тийм мэдээж одоо ингээд хаврын уйлрал олж гин одоо утгагүй л нөгөө хуурай арьстай бүсгүүчүүд юм айдаг уйлрал болоод ингээд эхэлж гин тийм энэ үед бол арьсанд шаардлагатай чийг болон тэжээлийг маш өндөр түвшинд нөхөж өхөөс гадна арьсыг дээд зэргээр чангаруулж чигшүүлэх үйлчлэгийг үзүүлдэг. Энэ алттай одоо алт коллегийн найрлагатай энэ хүсэт бүтээгдэхүүн маань бас ингээд хямдарсан байгаа. За ингээд 5 бүтээгдэхүүнээс бүрддэг яг үндсэн 5 бүтээгдэхүүн. Эхний одоо энэ 100 мл-тэй бүтээгдэхүүн бол арьсанд чийг болон тэжээлийг бол өчж байгаа юм. За хоёрдугаар 2 болон 3 дугаар бүтээгдэхүүний хувьд бол арьсыг одоо гүний одоо давхрагдана хүртэл арьсыг чангаруулагч мөн одоо дээр нь арьсны дархлааг дэмжиж одоо нэг амин хүчлэр нь одоо хангаж өгч байгаа ийм одоо арьс чангаруулагч өдрийн серум энэ 30 мл-тэй арьс чангаруулагч шүнийн серум байж байгаа. За энэ маань бол ингээд арьс чангаруулах одоо хамгийн чухал бүтээгдэхүүн болчихж байгаа. За ингээд дөрөвдүгээр бүтээгдэхүүний хувьд бол энэ 50 мл-ийн савлгаатай арьсанд тэжээл өгөөд эхний хэрэглэсэн 3 бүтээгдэхүүний үйлчлэгээд арьсны одоо гүнд нь барьж төгжих үйлчлэг үзүүлээд давхар одоо будалтын суур болгож хэрэглэх өдрийн тос манаа мөн одоо алтны үрц солон коллегийн өндөр тунгаар агуулсан одоо 50 мл-ийн савлгаатай өдрийн тос манаа гэж байгаа. За ингээд 5 дугаар бүтээгдэхүүний хувьд бол 200 мл-ийн савлгаатай. За манай бүсгүүчүүдийн одоо хамгийн хайртай бүтээгдэхүүн гэж хэлж байна. Нүрээ өглөө оройдоо цэвэрлэх боломжтой. За мөн давхар 7 өнөخت 2 удаа массаж хийх боломжтой. Яг зориулалтын массажны тосон цэвэрлэгч. Яг нөгөө цэвэр массажны тос биш. Нүрээ цэвэрлж болно, массаж хийж болно. Яг нөгөө хоёр үйлчлэгийг хоёр одоо үйлчлэгийн нэг бүтээгдэхүүнээс авах боломжтой. Энэ массажны тосон цэвэрлэгч маань 5 дугаар бүтээгдэхүүн байж байгаа. За ингээд энэ массажны тосон цэвэрлэгчийг хуурай арьстай бүсгүүчүүд бол дангаар нь худалдаа авдаг сонирхол маш их байдаг. Тийм учраас бид нараас дангаар нь бас худалдаа авах боломжийг энэ хямдралаараа бол олгосон байгаа. Тэгээд энэ массажны тосон цэвэрлэгч маань хурдан дуусчаад байдгийг нэлээд эрэлттэй бүтээгдэхүүн учраас. Тэгэхээр бид нар нөгөө сүулдэг ингээд нөгөө бүтээгдэхүүний тооц өрөөд ирэхээр коммонд да тий зөвхөн коммонд нь бүтээгдэхүүн багтсан байгаа учраас комтай нь бол өгдөг. За одоо бол тодорхой хэмжээний тоо ширхэг илүү байгаа учраас хэсэгтэй хугацаанд бол хямдралтай үнээр буюу 34,000-аас 20% хямдралтай үнээр ердөө 27,200 тий 27,200 төгрөгөөр массажны тасан зөвлөгчийг дангаар нь судалтаа авалт хийх боломжтой. Үүнхээр нэг хэрэглэсэн бүсгүйчүүд маань бол байнгын дахиж авч
хэргэлдэг юм одоо гайхалтай бүтээгдэхүүн. Тэгээд тоон цөөх учраас яарвчлан сонголтой ирээ магадгүй. А нэвтрүүлэг маань 3 сарын 8-ны өдрөөс өмнө гарч иж болно тий. Тэгэхэд яг 8-ны өдөр худалдаа авалт хийхэд бас дууссан байхаг үүсэхгүй учраас аль болох эрт сонголтой ирснээр илүү өргөн сонголттой байна гэдгийг бас онцлоод хэлчихье. За ингээд энэ саяны танилцуулсан энэ 5 бүтээгдэхүүн маань ингээд нэг хүний нэг удирлын буюу одоо 3 сар орчим хэрэглээний бүтээгдэхүүн болдог. За үнийн хувьд бол алтай сет бүтээгдэхүүн маань үн өөрийн одоо үндсэн үн маш боломжтой 208 мянгаар худалдаалагддаг. Энэ үннээсээ одоо 20% хямдралтай үнээр буюу 166400 төгрөгөөр ингээд бүхэлдээ 5 сетийг авах боломжтой болчихж байгаа юм. За дээр нь 166400-аар алттай одоо энэ 5 сет бүтээгдэхүүн авахд зөвхөн энэ алттай коммон дээр хөөсөн цэвэрлэгч бол байнгын бэлгэнт тагалтад орчихдог. Тэгэхээр тосон цэвэрлэгчтэй ком маань өөрөө дээр нь хөөсөн цэвэрлэгч нь очихоор үндсэндээ 6 бүтээгдэхүүнийг энд харагдж байгаа 6 бүтээгдэхүүнийг 166400 төгрөгөөр худалдан авалт хийгээд нэг улирал буюу 3 сар орчим хэрэглэнэ. Дээр нь салоны одоо хөнгөлтийн 20-50% ваучер маань бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн хүн бүрт дагалдаж очиж байгаа гэдгээрээ бас их юм давуу талтай өнгөшүүл болж байгаа. Тэгээд жишээ нь одоо үндсэн үнээр худалдаа таалагдж байгаа үедээ бол жишээ нь Алтай комны маань тос гэхдээ дангаараа 56,000 байдаг. За тэгвэл энэ баярын одоо хямдралын хүрээнд худалдан авалт хийснээр 6 ширхэг одоо иж бүрдлэр нь ингээд 166,400 гэдэг бол энэ маш одоо боломжийн үнэлтэд. Дээр нь бид нар яг нэг хямдрал урамшуул зарласан үед бол ашиг гэдэг зүйлийг бол нэг ер нь бодоод байдаггүй. Мэдээж одоо ашигтай ажиллая гэж бодсон бол бид нар хямдрал урамшуул зарлах одоо ямарч шаардлагагүй байх нэ гэж ойлгож байна. Тэгээ бүтээгдэхүүн маань өөрөө бас үндсэн үн их боломж юм байдаг. Яг тэр энэ үндсэн үн дээрээ бид нэр бусад төрлийн одоо тээвэр татварч гэдэг юм уу тий түрээс гэл ингээл одоо цалин гих мэтчлэнгийн энэ одоо урсгал зардлуудыг бол нэмдэггүй учраас үнийн хувьдас юм боломж юм байдаг. Тэгээд манай Crystalskin брэнд маань 11 жилийн туршид одоо үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд бас нэг ашиг гэл ингээл ашигыг бас нэгдүгээрт тавиал тий ашиг л олж ивэл гэдэг дээр бас нэг анхаарч ажиллаагүй. Ерөнхийдөө хэрэглэгч төвтэй ажилласан учраас бид нар бас үнийн хувьд ч гэсэн бараг бүтээгдэхүүнээ зах зээл дээр худалдаалж бол хамгийн доод үнээр л худалдаанд гаргахыг бол эрмэлздэг. Тэгээд яг энэ үннээсээ ингээд хямдарч ийн гэхээр энэ бол үйлдвэрээс одоо бүр даагурах үнээр зарим бүтээгдэхүүнийг бол яг энэ урамшуулалтаа үедэл хэрэглэгч нартай хүргэж байгаагаар анцлагтай байна. 11-р жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа гэдэг утгаараа маш олон хэрэглэгчтэй болчихсон. Хүний хэрэглэгч дадсан зүйл гэдгийг бас солиход бас тийм ч амархан биш. Тэгэхээр тухайн одоо бүтээгдэхүүн жил ирэх тусам одоо бусад үнийн одоо нэмэгдлийг дагаал ингээд нэмээдлээл бас хэрэглэж байгаа тухайн бүсгүйчүүд маань бас авах чадах чадахгүй ингээд маш олон тохиолдлууд гарна. Тэгэхэд гэтэл одоо хэрэглэгч бүртээ боломжийг олгодог гэдгээрээ бас бусад төрлийн одоо гоо сайхны бүтээгдэхүүн худалдаалдаг за одоо олон одоо гоо сайхнаар үйлчлэлдэг газруудаас бас давуу талтай юм уу гэж бас харсан. Тий одоо хэрэглэгчд маань хэлдэг л дээ. За одоо нэг яг иймэрхүү үйлчлэгээ хэрэгтэй байна да гэж бодож итэл яг танайх ингээд яг тийм үйлчлэгээтэй бүтээгдэхүүн ингээд гаргадгаа. Тэгээ тийм болохоор ингээд дахиад нөгөө нэг шинжилэл сайжруулаад дахиад ингээд шинэ бүтээгдэхүүн ирэхээр нь шинийг нь аваал тий. Ингээд ерөөс айгаа олон жил бас ингээд хэрэгэлсэн байна. Улам ингээд гоё үйлчлэгийн сайжирдаг шиг л хэлдэг. За тэгээд хөргөлт маань ихэд л одоо 11 жилийн өмнө л бүх үнэгүй байлаа шүү дээ. Тийм хөргөлт үнэгүй гэл яг тухайн үед бол бүгд л хөргөлт үнэгүй гэдэг байлаа. Одоо бол үнэгүй хөргөлттэй бүтээгдэхүүн гадуур бол одоо ерөөсө бараг байхгүй ховор тий. За тэгээд одоо хотын жоохон захруу гэхээр одоо бүр нэмэлт төлбөртэй ч үгүй юм уу. Тэгэхэд одоо манайх одоо ч гэсэн хөргөлт маань үн төлбөргүй. Тэгэхээр бас бид нар нөгөө сая бол номоо маань хэллээ нөгөө хэрэглэгч төвтэй ажилладаг. Бид нар энэ хэрэглэгчдийн хаан одоо энэ хүү бүтээгдэхүүний одоо энэ олон мянган одоо хэрэглэгчт маань энэ манай бүтээгдэхүүнийг сонгон худалдан авалт хийж хэрэглэж тэ үр дүнгээ үзүүл. За үүний хүчинд бас 11 жилийн одоо доктортой оршин тогтнол бас явагдчихдаг учраас бид нар хэрэглэгчдтэй бас энэ баяр урам ёслол болохоор бас заавал бас ингэж ашигын төлөөг илүү зөвхөн хэрэглэгчтэйгээ бодсон юм хямдрал урамшууллыг бас зааралдаг. Тэгээд бас яг хэрэглэгчтэйхэн үсэлтээр нэг бүтээгдэхүүнтэй болсон өсвөр насны хандаа зориулж. Тэгээд ер нь бол манайх чинь дандаа 30-аас дээш 40-оос дээш те хөгшөлтэй эсрэг бүтээгдэхүүн голцсон одоо худалдаалдаг байсан бол за 23 оноос эхлээд бас манайхаа нэгэн одоо хэрэглэгчдийнхаа олон жилийн одоо хүсэлтийн дагуу өсвөр насны одоо огтуд, хөвгүүддээ зориулж те бүтээгдэхүүнтэй болсон. Тэгээд энэхүү бүтээгдэхүүний маань хувьдын улбар шар савлгаатай одоо энэхүү 3 ширхэг бүтээгдэхүүнээс бүрдэж байгаа өсвөр насныханд зориулсан буюу эднэрийн бас одоо
арьс арчлахаа тустай байна л да. Охтууд маань жишээ нь ингээл яг нүрээ бодож эхлэхгээл те юу төрөх юм мэдгүй юу авахаа мэдгүй ингээл ээж хаан тосмосноос нуцаар төрхөөл ингээл яваад идэх те. За зарим одоо хүүхдүүдийн арьсны онцлогоос шалтгаалаад ингээд нүрээр нь батг өрөвсөл гарч эхэлдэг. Тэгээ тэрнээсээ болоо санаа зовоод бушуун шигэл нөгөө батгаа хатаах гал арьлах гал те байнгаа л өглөө оройгүй ингээл савангаар угаагаал мэтсэлээр арчаал ч юм ингээд хураа шулаад идэх те. За эсвэл ингээд буруу арчилгаа хийснээс болоод арьсаа айгүй тийм эмзэг болгож шүү. Уг нь хүүхдийн арьс чинь маш гоё нөгөө коллагены, тэ гиалуроны өвчлөлд алдагдаагүй их гоё арьс байж байгаа шүү. Тэгээд энэ үед нь буруу арчилгаа хийгээд ингээд эхлэхээр хит их хураашуулад ч юм уу эсвэл нөгөө тослогийнхын талаас юуг нь ингээд алдагдуулчихдаг. Тэгэхээр яг зориулсан арчилгаа бас байх ёстой байна. Энэ дээр бас манай ээжүүд маш их анхаарад өсвөр насны хүүхдүүдэд зориулсан одоо бүтээгдэхүүн байна уу гэж асуудаг байсан. Тэгээд бид нар бас Солонгосдох үйлдвэртэйгээ хамтраад за одоо жишээ нь одоо Солонгос улс бол одоо гоо сайхны хөгжлөөрөө болов одоо Аазад байтхаа дэлхийд бас гараад ирлээ шүү дээ. Тэгээд Солонгос улсад одоо энэ гоо сайхны инженер гэж одоо мундаг хүмүүс байна. Тэгээд топ 5-д жагсдаг одоо гоо сайхны инженертэй хамтраад бид нар бас одоо маш гоё гоё энэ веган арилгатай бүтээгдэхүүнийг цуглар гаргаж байгаа. Тэрний мань нэг болох одоо өсвөр насныханд зориулсан бүтээгдэхүүн ашигтай бактеритэй. За яагаад энэ ашигтай бактеритэй вэ гэхээр бидний ингээд нүрийн арьсан дээр ашигтай бактериуд маш олон тоогоор ингээд байж байгаа л та. Тэгээд нөгөө хүүхдүүд маань төрүүн илдгэр нөгөө жоохон батг урвсэл гараал жоохон тослогтоод ирэхээр нь л өглөө оройг угаагаал эхэлдэг. Тэг ингээд нөгөө ашигтай бактери байхгүй болоод хураашилт явагдаад ингээд ирдэг. Тийм учраас бид нар энэ хөө бүтээгдэхүүндээ ашигтай бактерийг оруулж өгсөн. За мөн дээрэс нь витамин С-г найрлахтай. Тэгээ витамин С-г бас ингээд зохиомлоор ч юм уу ингээд их хэмжээ их тунгаар оруулаад өгөхөөр хураашуулдаг. Тэгээ витамин С хураашуулдгаа гэж бас нэг хүмүүс яриаддаг. Тэгэхээр бид нар энэ хөө бүтээгдэхүүндээ за яг байгалийн цэвэр одоо нөгөө витамин С буюу нөгөө улаан бэрсүүт жүрчний найрлагыг энэ коммент агуулад өгчихсэн. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө бэрсүүт жүрч чинь өөрөө маш их витаминлаг жимс байгаа гэсэн л да. Тэгээд тэр жимсэнд байрлаж байгаа одоо байгалийн витамин С-г оруулад өгчихсөн. За тэгээд арьсыг тайвшруулах, чийгшүүлэх, тэ арьсны одоо чийглэг болон тослогийн балансыг тэнцвэржүүлэх ашигтай бактеритай одоо энэ витамин Е-тэй тийм бас витамин Е-тэй тэ энэ хүү одоо өсвөр насны минь ком судалтаанд гараад гарсан даруйдаас маш олон ээжүүд маань одоо хүүхдүүдтэй те санал болгоод тэгээд хүүхдүүд ингээд зориулаад нэг юм аваад өгөхөр айгүй дуртай хэргэлдэг гинэ. Өөр ингээд биднээс илүү нөгөө өдр болгоно нөгөө тийг маш гоё юм тууштай тогтмол хэрэглээл те. Тэгээд одоо үнэхээр гоё болж байна арьс нь гоё болж байгаа шүү гэдээ бас маш олон сэтгэл ирж байгаа. Тэгээд 100 грамын савлгаатай энэ хүү одоо чигшүүлэгч тонер байж байгаа. За энийг хамгийн эхлээд түрх нь за араас нь энэ ампл байж байгаа. Витамин С, витамин Е болон одоо нөгөө ашигтай бактери агуулж өгсөн. За тэгээд энэ амплыг бол энэ капсул хэлбэрийн ампл буюу нөгөө арьсанд хамгийн хурдан хугацаанд шингэж нийлэгждэг тий энэ одоо чигшлийн хэмжээ хамгийн өндөр байдлаар хийлэгж байгаа. Тэгээд энэ хүн амплын маань хувьд их юм бол чигшүүлэгчээ түрхчээд араас нь түрхдэг 50 грамын одоо савлгаатай энэ хүү ампл байж гэн. Ерөөсөө энэ бүтээгдэхүүнүүдэд ямар ч тослогийн агуулмж байхгүй. Ерөөсөө л түрхсэн даруйд ингээд маш гоё шингээд өгдөг чигшил өндөртэй бүтээгдэхүүн. За тэгээ 3 дахь бүтээгдэхүүн нь 50 грамын савлгаатай суур тос нэж байгаа. Тэгээд энэ тос нь гэхэд л ингээд онгоолгоод ингээд үзэхээр ерөөсөө л тослог байхгүй. Ингээд л бараг шингэн одоо чигшэлтэй ерөөсөө л цэвэр чий гэж хэлж байна. Тэгээд ингээд шууд одоо ингээд жимс үн жимсээр үнэртэж байгаа. Одоо нөгөө жүрч үнэртэн гэсэн үг. Тэгээд дотор нь ингээд хөөрхөн ширхгүүдтэй те бараг л ингээд одоо жимсээрээ байж гэн гэсэн үг. Тэгээд веган арьлахтай бүтээгдэхүүн учраас өсвөр насны хүүхдүүдэд маань бол арьсанд нь одоо эмзэг хураа одоо те мэдрэмжийг ямар ч арьстай байсан одоо өрөвсөл үүсэж байгаа өрөвсөл үүсээгүй байсан ч гэсэн те нүрээ бодож эхлэх чинь ерөнхийдөө насны үед бол нэг 10-25 нас гэж явж байгаа юм. Тэгэхээр нүрээ бодож эхэлж байгаа болоод 10 жилийн өгтөд хүүхэд маань за оюутан өгтөд маань хүртэл ингээд бас хэрэгжилчтэй те ер нь энэ ч нэг ашигтай бактеритэй бүтээгдэхүүн учраас заавал тэр нэг өсвөр насны хүүхдүүд гэлгүүгээр те ер нь залуу хөвгүүд ч гэсэн бас хэрэглэхийг тохиромжтой байгаа. Тэгэд үндсэн үнэ нь бол ингээд 128 мянган төгрөний үнэтэйгээр бас нэлээд боломжийн үнэтэйгээр бас худалдаанд гарсан. Тэгэд энэ үннээс 20% хямдраад 102,400 болж бас хямдарч байгаа. Тэгэд нэлээд удаан бас хэрэглэдэг ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэд бас хэрэглэгчтэйгээ үнэлтээр гаргасан энэ хүү
бүтээгдэхүүнээ бас одоо хямдруулсан. За тэгэл мөн одоо бүтээгдэхүүн худалдан аамт хийгээд ингээд салоны ирэх юм бичгээ авах нь. За тэгээд энэ ком бүтээгдэхүүн худалдан авч байгаа хүмүүстээ бас нэг юу санал болгоход бас манайхын мөн хэрэглэгчтэйхэн өсөл дээр юм жижиг савлгаа гаргасан. Тэгээд тийш ингээд аваад явхад савнууд нәйгүү том байна гэд тээ. Тэгээд хөдөө явхад, аяллаар явхад, за тэгэл ер нь эмгтэй хүнд байж байгаа. Тийм зөвхөндэйгээд явхад амар ингээ ком бүтээгдэхүүнээ хийч 5 ширхэг савтай энэ одоо яг Crystal Skin брендийн өөрийн одоо логотой сайжруулсан хувцар буюу бид нар нөө үйлдвэрээс ингээ захиалгаар хийлгээд байгаа. Энэ савлгаан дээр хүртэл бас анхаарч ажиллаж байгаа шүү дээ. Ер нь бол тэгээд бүтээг энэ хэрэглэгчдийн өсөл дээр энэ хөө жижиг хөөрхөн айны юм савыг 20,000 төгрөөр худалдаанд гаргасан. Тэгээд саваа хүртлээс хямдруулсан байж байгаа. Тэгээд савлгаан маань хямд 14,000 болсон байгаа тийм 30% хямдарсан. Тийм 30% хямдраад 14,000 болчихсон байгаа шүү. Энэ бас одоо нөгөө нөхдүүдийн комч байсан. За тэгээд ерөнхийдөө ком бүтээгдэхүүн худалдан авалт хийж байгаа хүмүүсээс нэмэлтээр ингээд хямдарсан дээр нь авчвал бас их хэрэгтэй. Энд чинь л насан турштай хэрэгжих юм чинь тийм. Гэх мэдчлээ ингээд хямдралтай бүтээгдэхүүнүүд бас байна. Ямар гоё юм бэ. Би энэ өсвөр насныханд зориулан гаргасан бүтээгдэхүүн бүр маш их баярлж байна. Яг тэгэхээр одоо миний эргэн тойронд маш их одоо өсвөр насны хүүхдүүдтэй охтуудтай найз нөхөд ээж аваад байна л та. Хүүхдтэд юу хэрэглүүлэх юм бас төдийлөн сонголт хийж чаддаггүй. Аа бас яг хайгаад явж чадахгүй юмаа бас яриад л суугаад байдаг. Ээж аваадын төлөөлөл бий байна. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүдтэй зориулсан бас худалдаа авалт хийгээсэй гэж хүсэж байна. Зөв зөв хэрэглүүлэхгүй бол сайд яг ундмагийн хэлтгэр тий. Маш олон одоо эрсдлүүд арсан дээр нь бий болж байна. Эргээд одоо тухайн одоо гоо сайхнаа алдчихвал бас нөхөхөд хэцүү учраас тийм болохоор нөгөө бид одоо нөгөө шилжилтийн нас гэж ярьдаг тийм яг энэ насн дээр хүний арьсны бүтэц маш олон өөрчлөгддөг тийм өдрөөлгөө ингээ өөрчлөгддөг гэж байна тийм нэг таслагч жаал хуурашаа тийм одоо нөгөө дааврын өөрчлөлт явагддаг учраас тийм тэгэхээр одоо хэрхэн ямар бүтээгдэхүүн сонголт хийх вэ гэдэг дээр ээж аваад маш сайн анхаараасаа бас тохирсон бүтээгдэхүүнийг наваад хэрэглээд үзээсэй. Яг миний тоснос хэрэглээд байгаа байхгүй юм байна. Тийм. Тэгээ ер нь одоо манайхны бас нэг төвөөмөл гаргадаг алдаа бол өсвөр насныхны арчилгаа гэхээр төдийл нэг ач холбогдлоо үүдэхгүй. За тэгэл одоо ямар нэгэн байдлаар батгшил ч юм уу өсөл үссэн хонь. За одоо ингээл наад одоо нүрэнд гарсан зүйл гэж хатах хэрэгтэй гэл эспирт найх боломж өндөртэй бүтээгдэхүүн хэрэглүүлдэг. Эсвэл одоо ингээл хөөсөн цэвэрлэгчээр хатуулаг өндөртэй хөөсөн цэвэрлэгчээр гүн цэвэрлэгэл өглөө хараг угаалагчдаг ч юм уу тийм. Энээс болоод одоо Монгол бүсгүүчүүдийн дийлийнх нь миний арьсанд одоо тэр бүр одоо бүтээгдэхүүн сайн тохирдгүй маш эмзэг арьстай гэдэг бүсгүүчүүд олон байдгийн яг үндсэн шалтгаан болвол яг өсвөр насны дээрээ залуу одоо тийм насны дээрээ ингээд зүгээр ямар ч хамаагүй төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглээд арьсаа эмзэгшүүлчих гэсэн. Тэгээд арьс нэг эмзэг болчихсон болвол ер нь дархлаагүй болцсон л юм гэсэн үг л дээ. Тэгэхээр бас буцаад ингээд хэвийн болтол асар урт хугацааг шаарддаг. Тэгэхээр нөгөө насан туршдаа эрүүл гоё ярстай байх үндэс бол ерөөсөө өсвөр наснаас нь эхлээл арьсыг зөв арчилж байгаа хэрэгтэй. Гэтэл нөгөө яг энэ наснаасаа арьс арчилгаа хийх болоогүй бид нар ийм байгаагүй гэдэг ээж аваад бас байгаа шүү дээ. Гэтэл нөгөө Улаанбаатар хотын за ер нь агаар орчны бохирдол маш их байна. Дөрвөн улиртай улиралтай улс орон манайх. Улирлын одоо өөрчлөлтөөс хамаарад арьс бас маш их өөрчлөгдөв. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүдтэй цааргалгүй бас хэрэгтэй зүйлийг нь авч өгөх ёстой юм байна гэдгийг бас олон ээж аваад за магадгүй яг тэгж боддог ээж аваад байвал ойлголтой өөрчлөлөөс юм. Яг зөв ер нь гадны одоо улсуудад бол ер нь бараг төрсэн цагаас эхлээл намын зүйл байн хэрэгтэй ч юм уу тийм. Ингээд явдаг та манайхан бол бас сүүлийн үед бас сарцсан өөрчлөгдөж байна л да ер нь. Тэгээд яг гоо сайхны талаарх мэдлэг мэдээлүүд нь ч гэсэн дээшилж байна. Тэгэхээр бид нар ч гэсэн яг нэг Монгол бүсгүүчүүд энэ хөвчлөөс хоцрохгүй бол байнгын тасралтгүй одоо ажиллаж байна. Тэгээд одоо үлдсэн бүтээгдэхүүнүүдээ бас тарилцуулъя. Тэгээд ерөнхийдөө нэг 20-50% гэхээр ямар бүтээгдэхүүн ингээд 50% юм болоо гэж маш их сонирхож байгаа. Тэгэхээр 50% хямдарсан бүтээгдэхүүнүүдээ бас танилцуулъя. За 50% хямдарсан нэг бүтээгдэхүүний хувьд бол энэ бүсгүүчүүд маань бүр хамгийн чухал бүтээгдэхүүн. За би бол түрүүн өдрийн арьс арчилгааны бүтээгдэхүүнийг танилцуулсан байгаа. Тэгэхээр шүний арьс арчилгаа гэдэг бол зайшгүй чухал байдаг. Тэгэхээр одоо шүн аливаа төрлийн одоо шүний арьс арчилгааны бүтээгдэхүүнийг хэрэглэхэд өдөртэй харьцуулахад арьсны хүлээж авах чадвар 80% илүү өндөр байдаг. Тэгэхээр шүний арьс арчилгааг зөв хийснээр илүү бодит үр дүнг мэдрэх боломжтой. Дээр нь маш гоё одоо амарсан
дээр шөнийн туршид одоо шаардлагатай чиг тэжээлээ авчихсан ийм арьс бол өглөө босоод бодлоо хийхэд хүртэл маш гоё байдаг тийм. Тэгэхээр бүсгүйчүүд маань одоо ком бүтээтгүн авсан бол шөнийн арьс ашлахны бүтээтгүнийг бол заавал авч хэрэглээрэй гэж бүр зөвлөж байгаа. Яа тэгэхээр өдөр нь ингээд цоор арьс ашлагаа маш зөв хийчлээ тийм. Шөнийн арьс ашлага хийх юм бол бүр илүү бодит үр дүн мэдрэх боломжтой болчихж байгаа. Тэгээд яг юм төгс үр дүн мэдрээд яг цогцоор нь бас хэрэглээсэй гэдэг үгнээс бид энэ шөнийн арьс арчилгааны арьс арчилгаанд зориулсан 98% энэ цэвэр гиалуроныг бүр 50% хямдруулсан байж байгаа. За энэ хүү гиалурон маань 98% цэвэр гиалурон буюу ерөөсөө 100% цэвэр чийг гэж хэлж болно. Ерөөсөө арьсаа ингээд маш гоё услахыг хүсэж байгаа бүсгүйчүүдэд бол илүү тохиромжтой юм бүтээтгүн. Ерөөсөө 98% цэвэр гиалурон буюу юм цэвэр чийг ямар нэгэн одоо нөгөө тослогийн бүтц бол байхгүй. Ерөөсөө юм цэвэр юм чийг байж байгаа. Тэр нь бүсгүйчүүд маань нөгөө гиалурон тариулдаг штэ тий. Чи одоо нөгөө хурдан хугацаанд өгөхийн тулд тэгвэл одоо гаднаас нь яах нь түрхээд хэрэглээд арьсныхаа чигшлийг нэмэгдүүлээд арьс арчилгаа хийх бүрэн боломжтой болчихсон энэ 98% цэвэр гиалурон маань 68,000-аар худалдаалагддаг. Энэ үнээсээ 50% хямдраад 34,000 болсон байгаа. Тэгээд энэ бол хамгийн түрүүнд дуустал бүтээгдэхүүн учраас бүр яарвчлан сонголттой яг гэж хэлмээр байна. Тэгээд 1 грамм гиалурон маань 6 литр устай тэнцдэг. Тэгээ бүтээгдэхүүн маань өөрөө 80 грамм, 80 мл-тэй бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр 80 грамм гэхээр чи 1 грамм гиалурон маань 6 литр устай тэнцдэг бол 80 грамм бүтээгдэхүүнийг хэрэглэсний дараа арьс хэр их хэмжээний чийг авах нь вэ гэдэг бас тооцоод үзэж болно. Тэгээд шөнийн одоо арьс арчилгааны гиалурон маань 34,000 болоод өртөө 50% хямдарчихсан байж байгаа. За дээр нь 50% хямдарсан бас нэг бүтээгдэхүүн бол манай энэ арьс чангаруулагч ботокстай мист маань байгаа. За ботокстай мист маань хизээч одоо 50% хямдарж байгаагүй. Ер нь худалдаанд гарсан цагаас хойш. За тэгээд энэ удаад бол бид нар нэг хэрэглэгч бүсгүйч бид өнөхөр бодтой 100% баярлуулъя гэдэг үднэс хамгийн эрэлттэй одоо худалдаалагддаг энэ ботокстай мистэ 50% хямдруулчихсан байна. За одоо крем пудрынхаа дараа ингээд шингэцийг нь бүр илүү сайжруулах зорилгоор өдөрт одоо хэдэн ч удаа ингээд шүршээд хэрэглэх боломжтой юм нарийн ширхтээ одоо мистэж байгаа. Дээр нь будаггүй одоо арьсаа амрааж байгаа үедээ хэрэглэх боломжтой. Мөн одоо мист бол зөвхөн крем пудрын шингэцийг одоо сайжруулад арьсыг чигшүүлээ зогсохгүйгээр давхар арьсыг чангаруулах пептид ботокстай гэдгээрээ одоо манай бүсгүйчүүдийн хамгийн эрэлттэй бүтээгдэхүүн л дээ. Тэгээ мист маань ерөөсөө 46,000 гэдэг те 46,000-аас 50% хямдаад үрдээ 23,000 болсон. Бараг одоо үнгүй шухан авч яана гэж хэлж байна. Тэгээд мист бол хамгийн түрүүнд дуус магадaltaа бүтээгдэхүүн учраас бүр хизээч 50% хямдарч байгаагүй мист те. Ингээд 23,000 гарах боломжийг энэ баярын өдрүүдээр бас ингээд олгочихсан баг. Тэгээд мэдээж нэвтрүүлэг маань бол 3 сарын 8-ны өдрөөс өмнө гарч байгаа. Гэхдээ одоо наан нь одоо бүсгүйчүүд маань сонголтоо хийгэрэй гэдээ уриалаад байгаагийн учир нь дуусах магадлал маш өндөр. Яг нөгөө нэг одоо 8-ны өрөө ч юм уу ингээд бүр цагийн тулах манайха маш их туртай л да. Тэгээ яг тулцсан үед нь за тэр бүтээгдэхүүнийг авъя гэхэд дууссан байдаг. 8-ны өглөө гараад бэлгэнтэй байсан тийм. Тэгэхээр нөгөө эрт сонголт хийсэн одоо нэг сэргэлэн авахалчтай бүсгүйчүүд маань бол хэдийн ингээд аваад ингээд нөөцлөлчтэй. Тэгээ бүтээгдэхүүн маань 3 жил хадгалах хугацаатай учраас 50% хямдарсан байгаа тэр нь одоо аваад нөөцлөх бас боломжтой бүтээгдэхүүн байж байгаа. Ер нь урамшуулал 8-1 дуустал уу? Тийм 8-1 дуустал үргэлжлэн. Аа мэдээж 8-1 бол дуустал одоо шөнийн 12 цаг хүртэл манай борлуулалт бол ингээд ажилладаг. Тэгэхээр оройч ирсэн бол бүтээгдэхүүнийг бол хүргэдэгтэй. Аа гэхдээ бүтээгдэхүүн ингээд бүр агуулхад дууссан бол бид нар одоо тэр дарууд нь үйлдвэрлэх боломжгүй учраас наан зарлагдчих байгаа учраас наан одоо тийм нилэн бас нилээ тань өмнө нэрт эхэлчихэж байгаа учраас дуусах магадлал маш өндөр байдаг. За тэгээд дээр нь дэлгэцийн доор байрлаж байгаа хэсгүүдээр холбогдоод үн төлбөргүй бас бүтээгдэхүүнээ хөргүүлэх боломжтой. Энэ бас 50%. Тийм. За тэгээд одоо манай нэг нөгөө мист авч байгаа бүсгүүчүүд манай ботокстай маскыг маш их хослолж авдаг. Дээр нь ингээ хосоор нас бэлгэнд маш ихээр авдаг л да. Тэгээд мист маань бол 23,000 болчихсан байгаа. За харин маскны хувьд бол хайрцагандаа 10 ширхэгтэй арьсыг чангаруулад арьсан чийг өгөөд тижэл өгөөд арьсыг дээд зэргээр одоо чигшүүлэх үйлчилгээтэй энэ хөө ботокстай 10 ширхэгтэй маск маань 44,000-аас 20% хямдраад 35,200 болсон байна. Тэгээ 35,200-аар 10 ширхтэй маск аваад дээр нь 23,000-аар 50% хямдарсан мист аав. Тэр ерөөсөө нэг 70,000-аар л 58,000 л болж байгаа юм шүү. Үгүй юу штэ 35 тийм 58,000 болж байгаа гэсэн 50,000-аар л одоо нэг бүтээтгүүний үнээр баг ингээ хойлон ин авах боломжтой болчих жоохоо. Тэгээд бэлгэнд бол маш тийм хосоороо бол 90,000 байдаг шүү. Тийм 90,000 байдаг бүтээтгүүн. Тэгэхээр маск маань бол яг энэ ботокстай маск маань манай дээр маш цөөн тоотой байгаа гэдэг нь анцлж хэлий. Ингээд 35,200
болчихж байгаа. Тэгээ министтэй нэг хамтаар нахад бол одоо үндсэндээ 58,200 болох нь шүү дээ. Хоёлаа нийлээд. Тэгэхээр нэг нь л одоо 46,000-аар худалдаалагддаг бүтээгдэхүүн. Хоёлынгийн 58,200-аар авна гэдэг үл энэ маш ховор боломж. Дээр нь би нэг зүйлийг бас бүр анхааруулад хэлэхэд манай дээр энэ ботокстай мист болон маск цөөн тоотой байгаа учраас хамгийн түрүүнд ус магадaltaй бүтээгдэхүүн. Яа тэгэхээр нөгөө дэлгүүр дээр ирээд худалдаа авалт хийсэн хүмүүс маань дууссан байхаар за одоо нөгөө тэ хариуцж байгаа хүн хааны телевизээр одоо яриад хэлсэн чинь ихэд дууссан байна ч гэдэг юм уу ийм одоо ойлголтууд одоо бас ингээд ойлголц үйл ялгалцлаас үүсдэгтэй. Тэгэхээр хамгийн түрүүнд л одоо сонголт хийсэн нь илүү өргөн сонголттой. Тэгээд 3 сарын 8-нд өхөөд ирэх тусан бүтээгдэхүүн өдөр өдрөөр цөөрсөр гэдэг учраас дуусах магадaltaй гэдгийг би бүр яг нэг халуунсыг дээр нь ажилладаг хүний хувьд тэ дахин дахин хэлээд байгаагийн учир нь бол ийм байгаа. За тэгээд кремээ бас танилцуулчих тий. Аха. За тэгээ кремний маань хувьд хэм бол өнөөдөр нэг алттай комо танилцуулж байгаа учраас бас алттай кремээ авдирлаа. Ер нь бол энд байхгүй ч гэсэн манай бүх бүтээгдэхүүнүүд хямдралтай байгаа гэдэг бас хэрэглэгчд маань ойлгоорой тий. За ингээд алттай кремний маань хувьд хэм бол 60% эссенс тий. Ер нь бол нэг юм түрхсний дараа нэг гоё нэг чихтэй нүр нэг гялтгана гялагаад яваад байх дуртай хүмүүс байдаг шүү дээ. Ялангуяа одоо хурай арстай, за 30-аас дээш насны хэд ч юм уу тий. Тэгэхээр одоо манай кремний хувьд хэм бол өн гаралт нь маш гоё тий. Чиглэг. За тэгээд хөнгөн будаагүй юм шиг харагддаг. За кремний маань хувьд одоо коллагентэй, 60% эссенсний нарлагтай, алттай гэдээ одоо маш гоё юм. Одоо гялалтсан бүтцэдтэй юм шингэн крем байдаг. Тэгээд кремний маань хувьд бол 30 грамын савлгаатай. Үндсэн үнэ нь бол 60,000 төгрөгийн үнэтэй худалдаалагддаг. За ингээд 21, 23 гэсэн бол хоёр өнгөний бол сонголттой байгаа. За 60,000 төгрөгөөс крем маань хэд болж байгаа вэ? За 48,000 төгрөг болоод бас хямдарсан байгаа юм биш үү? Тэгэхээр одоо кремээ бол 48,000-аар авах нь байна. За мөн манайх бас одоо слонгосдох үйлдвэртэй цахиалгаар олоо энэ хөө кремний одоо спончиг хийлгсэн яг кристалскийн брэнди одоо нэртэй. Тэгээ энэ порлон буюу одоо спонж нь бас их учир байна. Хүмүүс бол тэгдэгэлтэй гадуур одоо хаас айгуулагаа юм чи юу чамуугаа аваад түрчихээ гэдэг. Тэгэхээр материалаасаа шалтгаалаад одоо кремний өнг гаралтанд шингэцэн долд шууд нөлөөлж идэг. Тэгээд бид нэр энэ хөө кремнийхаа бүтцэнд яг одоо зориулсан өөртөө одоо мөнхээр сайн материалтай энэ хөө спонжиг бол гаргасан. Тэг 100,000 төгрөөр худалдаалагддгийг. Тэг энэ үннээс бас нэг 20% хямдраад 80,000 төгрөөр маш хөөрх юм гадуур хайрцагтай спонж бас крем авч байгаа хүмүүстээ сонирхолч хац тий. Тийм. За дээр нь бас нэвтрүүлгээд төсгөлд бас тавчгаан танилцуулгад энэ манай нөгөө ус ургуулагч эмчилгээний мист байгаа. Тэгээ ус уналтыг бол ерөөсөө 100% бүр зогсоож байгаа. За дээр нөгөө халтарсан байгаа үсийг тодорхой одоо тий курсыг хэрэгжлсний дараа бол ингээ сойлуулад бүр ингээ ургуулж байгаа юм. За энэ маань юутай холбоотой гэхээр ерөөсөө найрлагтай холбоотой. Азийн ангаах ухаанд ашигладаг 8 төрлийн эми ургамлаас одоо 100% 8 одоо эми ургамлаас бүрдсэн маш өндөр үйлчлэгээтэй энэ ус ургуулагч эмчилгээний мист маань цөөхөн байгаа. Тэгэл юу нэрэл ингээл дуусчдаг учраас бид нар бас төдийлөнг ингээд онцлоод бас нэг тэг бүр хямдруулаад байх нь ховор байдгаа. Тэгэд энэ удаад бол мэдээж баяр болж байгаа учраас 60,000 байдаг тийм 60,000 төгрөгийн үнэтэй усны одоо эмчилгээний ус ургуулагч мист маань 48,000 болсон байна. Тэгээд төрсний дараах ус уналт болон ер нь өдөр тутамдаа л бидний ус чинь ингээл ер нь унжиж гэжтэй самнах бүртлээ одоо ингээл нойлын өрөөнд ингээл ус бийжээд гэдэг. Тэгвэл нэг ийм одоо савыг хэрэглэсний дараа усны уналт бол бүр 100% зогсож байгаа. Энийг бол бүр ам бардам бол баталж хэлмээр байна. За дээр нөгөө халтарсан байгаа ус бол одоо мэдээж нёгийг ол хэрэглэхгүй те нэг 3-аас 4-ийг хэрэглэсний дараа ч юм ингээд шинээр бүр сойолж ургадаг. За дээр нь нөгөө будагнаас болоод хиймнэс болоод хууханд ингээд ярь шарах үүссэн харшил авцсан басгүйчүүд байдаг штэ. Тэрийг бас давхар эмчилж өгдөг. Ийм эмчилгээний ус ургуулагч мист манас 48,000 төгрөг болсон байгаа. Тэгээд хөргөлт маань бол одоо магадгүй 23,000-аар ингээд нэг мист авсан ч үн төлбөргүй. А дээр нь хотын одоо альч бүсэд үн төлбөргүй. Хотын бүх бүсэд үнгүй гэхээр зарим хүмүүс бүр нөгөө хотоос нэлээд зайдуу газар те ингээ хөргөх гэдэг. Тэгэхээр мэд налахад бол одоо мэдээж бас манайх очихоос хэцүү шүү дээ. Тийм болохоор яг иймэрхүү одоо бүсүүдд бол орон нутгийн унаанд тавьж өгдөг. За баруун талдаа бол 22-ын тавчаа хүртлээ. Зүүн тал руугаа Баянзүрхийн тавчаа хүртэл хөл хөргөдөг. За тэгээ бүх одоо лагер цуслан тэгээ нисэх ярмаг гэл ер нь бүх бүсд бол үн төлбөргүй байдаг тийм. Магадгүй та тэдэн 100,000-аас дээш бүтээгдэхүүн авахд манай хөргөлт үнгүй гэдэггүй. Магадгүй 14,000-аар тийм энэ одоо сав авлаа. Айны одоо энэ савыг авлаа гэхэд мөн л үн төлбөргүй хөрөхөөс гадна салоны эрх юм бичиг маань давхар очиж байгаа. Тоо хинжээ заахгүйгээр тийм. Тэгээ нүнийгөрөө бас их даваадтай. За баярлаа. Маш олон хэрэгтэй мэдээллийг хүргэлээ. За авчихын цаг олон зүйлсийг маань бас ярьж өглөө тэгэхээр магадгүй манай үзэгчд ч гэсэн одоо надад хэрэгтэй зүйлсийг ярьлаа гэж
бодоод сууж байгаа хэрэг. Тэгээд дэлгэцэн дагуур гарч байгаа хуцнууд руу залгаад дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. За захиалаад хүргэлтээ эхлүүлэх боломжтой. Тэгээд олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулад Crystal Skin брэндээс эмэгтэйчүүдтэй за ээжүүдтэй охид одоо өсвөр насны хүүхдүүдтэй барьж байгаа одоо олон урамшуулал бэлгийн тухай мэдээллийг хүргэсэн та баяртай баярлалаа. Тэгээд хэрэглэгчдийн хаан одоо хэрэгцээ шаардлагад нийцсэн за магадгүй маш олон одоо бэлгийг барьдаг гэдгээрээ танай брэнд бол олны танил хэдийнэ болчихсон учраас та бүхэнд бас баярлалаа гэж хэлэх нь зүйтэй байна. За урж харилцаасан маш баярлалаа. За баярлалаа. Ингээд үзэгч та бүхэнд кофе юу цай нэвтрүүлгийн ээлжид дугаар хүрлээ. Нэвтрүүлгийн туршид хамтдаа эс үзэгч та бүхэндээ баярлалаа.